Төр ягаад хамгийн муу менежер вэ? Үний жишээ бол төрийн эмнэлгийн Эрдэнэс 5-7 офицет компани. Уг нь л төр арт түмнээсээ асуугаад хятадын төрийн эмчит компаниас мөнгө зээлгэсэн бол арай өөрөөр асуудал шийдэгдэх боломж байсан. Гэхдээ нийгмийн итгэхэд бүлэг гэгддэг Ахмад өндөр настан оюутнуудын саналаар асуудлыг шийдвэрлээ. Хөгшид хөгжим шилт оюутнууд хамгийн их цуглаж асуудлаа төр тавьж чаддаг. Одоо нэгсэнд энгийн үгээрэлбэл шаадга шиг гэхүүдээ те. Асуудлаа тавьж чаддаг субъектууд байхгүй. Энэ гурван субъект асуудлаа хамгийн их тавьж гаргаж тавиад хувьцаа гэдгийг бид сайн ойлгохгүй байна. Хувьцаанаас авснаас бэлэн мөнгө авъя, амласандаа байлдаа гэдэг асуудлыг тавьсан байхгүй. Тэгэхээр нь засгийн газар энэ гурван субъектд өгчихсөн. Мөн зарим иргэдийг муу айдлах мөнгө авч болно гэдэг асуудлыг засгийн газар тухайн үед бас тавьсан шүү дээ. Тухайн үед халамжаараа дамжуулаад тухайн үеийн засгийн газар иргэдийн нэгж хувьцааг 104-гээр үнэлж сая 4-гээр хувьцааг нь авахыг хүссэн. Зарим иргэд нийгмийн халамжийн асуудлаасаа үүдэн үүнийг нь хүлээн зөвшөөрөд хувьцаагаа сая 4-гээр солих хүсэл гаргасан ч өнөөдөр хүртэл энэ асуудал шийдэгдэг бай. Өнгөрсөн 4 сард өнөөх хувьцаагаа сая 4-гээр солих саналаа хүргэлээд байнд ч үгүй бандан ч үгүй гэдэг шиг юу ч үгүй хоцрох шахсан иргэдийг иргэд хувьцаатай болох асуудлаа сэргийх шийдвэрийг их хурлаас чиглэл өгснөөр засгийн газар гаргасан. Ер нь ашиг гэж харах нь зөв. Ашиг гэдэг нь юу гэсэн үгээр нөгөө нэг 1072 хувьцаагаа хэзээ нэг өдөр үн хөргөж зарж а үгүй бол хямдхан бол нэмж худалдаж авч их хувьцаатай болох. Үгүй бол ноогт ашиг авах. Энэ л асуудал байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр Эрдэнэс 5-7 компани маань өнөөдөр 11 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Ноогт ашиг өгч эхлэегүй. За яагаад ноогт ашиг өгч эхлэегүй гэхээр Эрдэнэс 5-7 компани нөөцөөс нь хэдтийн Чалко компанид нийлүүлнэ гэж засгийн газар гэрээгээд 350 сая доллар зээлж авсан. Зээлж авсан мөнгөө нэг 21 мянгаар тарааж өгсөн гэж мэдэгдэж байгаа. Мөн нөгөө 300 гаруй мянгаарын хөгшид хөгжимшээ оюутнуудад сая төгрөнгө өгөхдөө энэ мөнгнөөс гаргаад өгсөн. 5-7 офицер гэдэг бол таны хувьд ирээдүйд ирэх ашиг. Одоогоор улсын хэмжээнд 700 гаруй мянган хүн брокер дилерийн компанитай хандаад хувьцаагаа баталгаажуулаад дансаа нийлгсэн. Дансаа нийлгсэн гэдэг нь компани ашигаас хүртэх боломж нээж байгаа хэрэг. Харин үлдсэн 1.8 сая иргэний хувьд хувьцаагаа баталгаажуулаагүй байгааг сануулхан зүуд нийтнэ.